За хэд хэдэн асуулт байгаамаа. Нэгдүгээрт нь сая бол хууль зүйн дотоод хэргийн сайдыг өөрийнхөө эрхлэх асуудал, өөрийнхөө төсвийн багцтай холбоотой танилцуулга мэдээлэл хийчлээ. Тэгэхээр тэр үлдсэн одоо танилцуулга, авилгалаа тэмцэх газар, прокурор, шүүх, үндсэн хуулийн цэц, хүний эрхийн комиссийн танилцуулга мэдээллийг бид нар яаж сонсох юм бэ? Энэ дээр одоо энэ асуудлыг бид нар сонсомоор байна. Тэгээ танилцуулга байхгүй, сонсохгүй, мэдэхгүй, гишүүдээр үг дайж, гишүүдэд захиалга өгч, тэндээс нэг асуултанд хариулах байдлаар өөрсдөө мэдээллийг өгдөг, хүсэлтэд тавьдаг ийм байдлаар явах юм. Энийг бас нэг дэгтэй зарчимтай явах хэрэгтэй баха. Хоёрдугаарт нь энэ байнгын оронд зөвхөн одоо хууль зүйн дотоод хэргийн салбарын болон одоо тийм үү шүүх эрх мэдлийн байгууллага энэ байгууллагуудын мэдээллийг сонсоод энэ хүрээндээ асуудлаа ярих юм уу? Энэ байнгын хорооны гишүүд чинь байнгын хорооны хурал дээр өсө бүхий л одоо асуудлуудаа ярьж явах хэрэгтэй юм уу? Одоо энэ хүүхдийн мөнгөтэй холбоотой асуудал, багш нар эмч нарын цалин тэтгэвртэй холбоотой асуудал, малчтын одоо амьдралтай холбоотой асуудал гэдэг асуудлыг бид хаана очиж ярих юм? Байнгын хороо болгоно хэсэг явж явах уу? 8 байнгын хороо байж байгаа. 8 байнгын хоронд очивол тухайн одоо мэргэжлийн байнгын хороо дээр асуудал ярих уу? Уул нь эндээ ярьдаг баймаар байна л да. Бид нар чи хоёр байнгын хороо харьяалагддаг. Тийм болохоор энэ бололцоо боломжийг бас нэг бүрдүүлж өгөх тал дээр энэ хурал даргалагч бас энэ анхаарч байгаа ч биш. Тэгэхгүй одоо юу гэдэг нь зөвхөн одоо зөвхөн салбарын асуудал бид ярина гэх юм бол хэтэрхий одоо гişүүдийн бас ирэх хязгаарлагдах. Ийм тал байх шиг байна. Бас энэ дээр бас цаашдаа бас анхаарах хэрэгтэй байхаа гэж бодож байна. За сая яригдж байгаа асуудлуудтай холбоотойгоор сангийн амнаас асуух гэж байгаа. Ер нь бол бас асуудал их байдгаа. Одоо гэр бүлийн хүчирхийлэл тэмцэх тухай хууль батлагдсан. Гэр бүлийн хүчирхийлэл үлдэж ийн одоо нэг цаазаар авах гэтэл ингээд хүмүүс ярьдаг. Гэтэл энэ хуулийг хэрэгжүүлээд хуулийг сахиулах гэхээр мөнгө байдаггүй. Хуулиа баталсан мөнгө байхгүй учраас хууль хэрэгжүүлэх бололцоо боломж бүрддэггүй. Орон нутагт одоо зам тээврийн ослих гарч ийн хурд хэтрүүлж ийн замын цагдаагийн пост байгуулах гэхээр бас мөнгө байхгүй гал ингээл хэрэгжүүлж чаддаггүй. Хар тамхи мансууруулах хөстөө тэмцэнэ гэж хар тамхи мансууруулах асуудал болж ийн энийг одоо ерөөсөө анхаарахгүй байна гэж ярьдаг. Бас яг хэрэгжүүлэх гэдэг мөнгө байхгүй гэж сангийн амнаас асаа хийдэг. За үүнтэй адилхан үндэсний ой санамж хөтөлбөр нэг иргэн нэг бүртгэл хөтөлбөр гээд засгийн газараа баталсан. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр суудсан. Хөтөлбөрүүд байж хэрэгжүүлнэ гэж тодорхой мөнгө суулгаад явсан төсвийн тодтгол дээр 3.5 тэрбум төгрөг суулгасан, хассан. Сая эргүүлээд юун дээр төсвөөр суулгаа явуулсан ч бас хасж байна. Орж ирэх байна л 18 төсвөөр. Иймэрхүү байдлаар одоо үндсэндээ нэг талаас хууль баталчаад нөгөө талд хэрэгжүүлэх бололцоо боломжийг бүрдүүлж өгөхгүй байгаа болохоор бид яаж хуулийг хэрэгжүүлэх юм бэ? Энэ тал дээр одоо бас тодорхой хариулт өгөөч. За сул оронтоонд нөхөн томилгоо хийхдээ одоо баримтлах горимыг үргэлжлүүлнэ гэж байгаа. Энд зөвхөн одоо эрүүл мэнд боловсрол онцгой цагдаагийн албанаас хоёр албан хаагч тэтгэврт гарах юм бол нэг нь бусаж явна. Бус салбарт бол нэг ч хүн авахгүй гэж байгаа. Энэ чинь шүүхийн шийдвэр, хөлийн цэрэг, батлаа хамгаалах гэдэг энэ чинь бас онцгой үндэсний аюул хангах чиг үүрэг бүхий, хууль сахиулах чиг үүрэг бүхий энэ онцгой байгууллагуудын албан хаагч нар чинь тэгээд тэтгэврт гарахаараа хүн нөхөн сэргэлт юу хангалт хийхгүй бол тэнд ажиллах хөнгө болох юм шүү дээ. Яаж хуулийг хэрэгжүүлэх, яаж үндэсний аюул хангах вэ? Яаж хууль сахиулах вэ? Энд одоо энэ байгууллагууд оруулж яагаад болоогүй юм бэ? Энийг бас нэг хариулж өгөөч. За дараад нь тэр их хурлын гишүүний бүрэн эрхтэй холбоотой асуудал. Сая мөнх хөргөл гишүүн хэлж байна. Их хурлын гишүүд тэгээ эрхээ хязгаарлуулдаг байх юм уу? Хууль үндсэн хуулийн заасан хууль санаач хэрэгтэй засгийн газар, ерөнхийлөгч, их хурл гэсэн 3 субъект л байж байгаа. Ийм нөхцөлд хууль санаач болно, ингэхгүй санаач болохгүй. Ийм шаардлага, ийм хязгаарлалт тавьд. За сангийн ям хэн хариулах вэ? Нэгдүгээр микрофон. За бэмцэх гишүүний асуултанд хариулъя. Яг төсөв бол боломж бол хүнд байгаа. Гэхдээ үе шаттайгаар юмнуудыг бол бид нар боломжоор нь бол тусгаад явж байгаа. Саяын таны хэлдэг мансууруулах ийм сэтгэл нөлөөлөх бодисын хуулиас эргэлттэй тэмцэх үндэсний хөтөлбөр, хүн худалдаатай тэмцэх үндэсний хөтөлбөр энэ төрлийн бид нар хуульчаа сайдаа мас 2.1 тусгацсан байгаа. Мөн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх арга хэмжээний зардал гэдэг дээр 1.8 тэрбум төгрөг ингээд тусгацсан байгаа. Сая шүүхийн ерөнхий зөвлөл дээр яригадаад байгаа тэр шинэ хуулийн хэрэгжилттэй холбоотойгоор 1.4
бидний шүүх хэрэгжүүлэх зөвлөлийн зардлыг 1.8-аар нэмэгдүүлсэн 1.3-ны шинэ үйл хэрэгжилтэй холбоотой гэх мэтчлэн ерөнхийдөө бол мөнгөнийхөө боломжтой уялдуулаад бид нэр үе шаттайгаар юмнууд нь тусгаад бол ингээд явж байгаа. Мэдээж шууд хууль хэрэгжиж байгаа гэж хэлээд бол яг яамдад болон төсвийн захирагч нар бол том хэмжээний бол зардал хүсдэг. Тэгээд тухайн байгууллагуудаа нь бол ойлголцож байгаад үе шаттайгаар бол ингэж зардлуудыг нь бол тусгаж ийм байдлаар бол явж байгаа. Оронтойтой холбоотой юм бол валют сантаа тохирсон хөтөлбөрийн хүрээнд бол 19 оны 1 сарын 1 хүртэл бол оронтойг нэмэгдүүлэхгүй гэдэг ийм байдлаар бол явсан учраас шүүх ерөнхий зөвлөлтөөр бол бид нар оронтойг нь нэмэгдүүлж чадаагүй. Сая хэлдэг 1.8 тэрбум төгрөг бол зардлыг нь бол нэмэгдүүлж авсан гэдэг ийм байдлаар бол юмнуудыг бол үе шаттайгаар бол аль болох бололцоогоор нь ингэж тусгаж байгаа. Нөгөө талдаа бид нэр яг төсөө боломжтой уялдуулаад зардлуудыг бол эренбэлж авч үзэж байгаа. Яг төсөө боловсруулж байгаа явцад бол сая хүний эрхийн үндэсний комиссын дотор 70 орчим сая төгрөгөөр нэмэгдүүлсэн. Эдний тавьж байгаа саналууд бол төсөв батал өргөн барьсны дараагаас нэмэлт асуудлууд тавьж байгаа учраас бид нэр бол зарим асуудал нь авч үзэх боломжгүй байсан. Ийм байдлаар бол төсөөг боловсруулж оруулж ирсэн байгаа.